Тэгээ ер нь л худалдан авах чадвар бол энэ хүмүүсийн хувьд нэлээд ер нь таарах байна дөө. Манай хувьд ч гэсэн адилхан. Ядахдаа хүнсний одоо гурил будаа, тэгээд зуурын юм, одоо тэгээд талх чихэр мэхэр шоколад шоколад гэчихэл одоо ноднин нэг 1200 төгрөгийн үнэтэй байсан шоколад одоо 1800 болчихоод байгаа шүү дээ. Ингээл импортын баланс дээр, экспортын баланс дээр адилхан үүнийх нь өсөл. Тэгэхээр одоо ер нь иргэд бол бэлэн мөнгө маш багатай болчихлоо гэж ярьж шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Тэр чи одоо авсан цалин, авсан тэтгэврийнх нь хэдэн төгрөг ерөөсөө л ид жуухан дал явчихж байгаа шүү дээ. Угаасаа бага юм чинь тэгэл юмных нь үнэ өсчихөөр чинь тэгэл амьдрал хэсүүчдэг юм байна шүү дээ. Тэгэл одоо хувцас хунар энэ тэгээ юм авах гэхээ ч одоо тэгэл их л хураах юм уу, яах юм. Одоо эвгүй л байдал болчих гээд байдаг болчихоод байгаа шүү дээ.